Яг эцэгтэйгээ адилхан байна. Яг гэдэг. Нааш харж байна. Аав нь уралдаг байсан юм. Тий. Нэг зураг таад өгч хүн байхгүй та. Бүгдээрээ морьтой хүмүүс. Охиноо эвтэйхэн нааш царайг нь харахад бар дээр чич. Я биргаан миний үрээ харчих тэр. За одоо. Саравч нь нүрийг хагалхлаа. Бирхэн бирхэн. Аав юу Яг л эцэгтэйгээ адилхан харагдчих. Сая би яг тэр нэг одоо сараа Урдуу үлэг үү? А? Чи зүгээр тархин дээр гарууд доош урууд ташуурдаад яваарай за. За ороо. Яасан гэнэ? А? Яасан гэнэ? Манай холоо зэрэг Хурдан уу? Хурдан бас. Хурдан. Энэ ахын банд мэд эсвэл наалдчихгүй. Үгүй бурхан. За ингээд ямар юм асуух вэ? Шүлэм. Хязгаарлана. Хязгаарлан. Хязгаарлан ингээ уралдах байгаа хүүхдүүд явах ч юм уу тий? За. Яг нэг олонны царайтай. Миний үрийг өвөөд морь унуулна гэдэг шүү дээ. Хурдны морь унуулна ингэ шээ. За. За. Хурдан моринд явах хүмүүс ингээд нэг байд юм биш шүү дээ. Энэ бид бас гарч ир. А манай аав, манай хадам авч УВШ холбооны бас гишүүн гэсэн. Тэгэхээр нэг морь урьж байгаа амжаа хүмүүсийг юм ямар зөрчил юу гэдэг гарах нь тэрийг үзэх. Тэр их таар. За аав энэ зогсож байна. Үгүй хоёулаа ахуулаагүй шүү дээ. Ахуулмаар шүү дээ.